Сиу миу жоо сонь болцсон. Айгүйх бөөчд болсон байлээ шүү дээ. Орхоол гэдэг юм байж идэв, тэгэл жис жалгаа авахгүй. Тэгээд би нэг орой юм уншилж юм уншилж заахгүй кассан дээр хоёрыг бөбөөж хэрэлдээдсэн байхгүй юу? Чи нэг нь тэгдий, нөгөөдхийгөө чи зайл би дам би гэртээ байна гэж. Бигээс юм уншиж гэрээс нь гүүгээ гарсан шүү дээ. Шөнөр айл хүндрүүлээд яах уу гэж шүү дээ. Хин нэг нэг гэр байдаг юм биш тэр чинь. Юу юу гэж байгаа юм бэ? Тэгээ одоо энэ октод моктууд бас нэг мэдлэгээ байцсан те. Эсвэл надтай л мэдлэхгүй байгаа юм уу? Ингээд орохоор мэдлэхгүй юм. Тэгэл ингээд за за гэж чагаашаа авахаар ингээд 0 байхгүй. Тэр араас нэг муухай яг 0 руу явж хат ч тэгээд яаз их усалтаад байгаа. Тэр гээл жоох эвдэрсэн байлээ. Тэгээ ер нь бол тэр бөбөөчд л асуудал байна. Тэд нар чи ингээд ороод баач хийгээл ус асанд ороод тэгээд ингээд аха гараараа гэл тэгэнгუут нь заал гэртээ байна энэ төр гэл тэгвэл ингээд чоожил чи ингээд тэр гэл усалтаад байгаа энэ төр гэл. Тэгээ би усанд орч чадаагүй шүү дээ. За одоо юу яа ба дээ. Юу зэвүүд усанд орох юм бэ? Тэр чинь уус төмбөш мөмбөш дотор нь савн байдгүй юм байлээ.